Юу вэ бороо? Битүү мөнгө олдог газар гэж штэ. Явъя. Угаасаа хийх юм алга. Зэт. Хаа яа. Түн бүжгэнд бомбож гэсэн газар байна. Харин тийм. Юу вэ? Юу хийж вэ? Би юу хийж вэ? За, бооцоогоо тавиарай, бооцоогоо тавиарай. Энэ хоёр хүнийг хинэн төрүүлж унах вэ? Бооцоогоо тавиарай. Энэ хоёр хүний баруун тал нь бакарадж унах уу? Зүүн талынх нь төрүүлж бакарадж унах уу? Бэтэ тавиарай, бэтэ тавиарай. Бакарадж унана гинүү. Бахардаж унана гэдэг юм шүү. За, та нартай оролцогчдоо танилцуулъя. Баруун талынх нь хүн нь зурагтын дэнж дээрээс ирсэн өглөө 6 цагийн эд үед ажилдаа гардаг, орой 9 цагийн эд үед гэртээ хардаг хүн байгаа. А зүүн талынх нь хүн бол сайжруулсан түлшний үйлдвэрт ажилладаг хүн байна. Өглөөнөөс орой болтол шар цавуугаар нүүрс наадаг гэж байгаа. За, тэгээд хэн нь дэсэх вэ? Бооцоогоо тавиарай, хэн нь бакараадаж унах вэ? За, баца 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 бацаага тавиарай. Бүгдээрээ хэн нь дөрүүлж бакараадаж унах вэ? Баруун зүүн, баруун зүүн тавиарай, баруун зүүн тавиарай. Одоо эхэлцгээе. Утааг тавья. Юу утаа вэ? За, ингээд эхэллээ дээ. Энэ тавьж байгаа утаа бол шууд зуухнаас таны уушгинд хүрдэг сайжруулсан утаа байгаа. Аа, тэгээ ааш оош QRS LGBT гэдэг ойлцтой бидний дасал болсон сайхан утаа байна. Одоогийн байдлаар бол хороолол хавийн утаа л явж байна та. Манай хоёр юу ч болсон шинжгүй ах чинь вэ? Хөөхтөр, баруун талын зурагтын дэнжээ оролцогч ханиаж эхэлж байна уу да? Бакрадж эхэлж байгаа юм биш үстэй. Хой, тэсэрэ хой. Үүдий дөнгөж эхэлж байхад арай ч үгүй байлгүй дээ. За, одоо бид 100 айлын хавцаа утааг тавьж эхэллээ. Эн чин одоо энгийн л төвшин бидтэй манайхаа. Үн бүр хинэн төрүүлж ухаан алдахыг нь үзэх гэж байгаа юм шүү. Хой, зурагтын дэнж. Тэсэрэ. За, одоо утааг өшөө нэмж эхлэе. Баян хошууны хэмжээгээр нэмээд өгье. Хой, үйлдвэрийн залуу тэсэрэ. За, баян хошууны утаач чанартай орж ирж байна да. Энэ хоёрын байгаа байдал нэлээ эвгүй ах ч бай. Ой ой ой, энэ зурагтан дэнжин залуу хөлн дэнчгнэд эхэлж байна уу та? Арай унах гэж байгаа юм биш үсттэй. Хой, унуул алан шүү. За, манай бид чи жоохон тайван байгаарай. Бүх зүйл дөрвийн дагуу явж байгаа хэвээр шүү. Чүм дуугаа үзээч хоцчих. За, энэ зүүн талын нөхөр бол өстө үнэндээ хөдлөгчгүй байна уу? Янзын дэсдэг залуу байна. Утаага дахиад double down. Come on. За, одоо бидний хариу удахгүй гарах нь тань. Хэн нь бакарадж унах нь бүгдээр харцгаая. Өстө гоё болж шүү. Я, ай, энэ өстө дэнжин залуу бараг л унах гэж байна да. Үгүй. Тэсэрэ чи хой. За, зүүн талын залуу бол ер нь тэсээд үлдэх шинжтэй болжээ бараг. За, баруун талын дэнжин залуу бол унах нь угаасаа ойлгомжтой болж ах шиг байна. Одоо зүүн талын хүн рүү тавихад бараг алдах нь байхгүй биш үү? Юу энэ баг унлаа. Нөгөөх нь төмөр юм уу хаашаа юм бэ? Яндаа, яндаа. Оо, юу вэ? Нөгөө зүгээрээс нөхөр чи унчлаа штэ ой. Оо, юу вэ? Юу зүгээрээс бистэ. Үе, юу вэ? Фикс түгөө юу? За, манайхаа Бакаратын энэ үе ингээд дуслаа. Ялагчдаа баяр хүргье. Ёстой ёндотой ах шиг байна. Баяр хүргье. Йоо!